Монголчуудын асуултын гол шалтгаануудын нэг зүй ёсоор тооцогддог сүрийн өвчнөр өнөөдөр албан бус тоогоор нийтхэн амын 10% нь өвчлөлт жилд 4,000 орчим шин тохиолдол нэмэгдэж байгааг эрүүл мэндийн спортын яамт хэрэгүүтэй холбоотой албаныхан онцолдог билээ. Гэвч эдгээр өвчтний өнгөрсөн хугацаанд өвчнүүд дарга эдгэрүүлэхийн тулд ууж байсан эм нь үйлдвэрлэлийн наазахын шаардлага хангаагүй орчин нөхцөд үйлдвэрлэгдэж чанарын хувьд баталгаагүй байсныг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өнгөрсөн оны 9-р сард зарлжээ. Хамгийн аюултай нь өнөөдөр хүртэл манайхан энэ нэмийг эмчилгээндээ хэрэглэсээр байгаа. Тодруулах юм бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас манай улсад сүрээгийн эсрэг эм бэлтгэл нийлүүлдэг энэтигийн Швейцарын үйлдвэрийн эм эмнэлгийн үйл ажиллагаа үйлдвэрлэх явц эмийн баталгаа чанар дээр нь шалгалт хийж баталгаагүй гэсэн дүгнэлтийг гаргажээ. Өөрөөр хэлэх юм бол сүүлийн 4 жилийн хугацаанд монголчуудыг төдийгүй Азийн хэд хэдэн орныг сүрээгийн эсрэг эм бэлтгэлээр хангаж байсан Швейцарын үйлдвэрийнхэн баталгаагүй чанаргүй эм бэлтгэл худалдаж байсан нийтэд ил болоод бараг 6 сар болох гэж байгаа юм а. Гэтэл өнгөрсөн хугацаанд манай засгийн газар холбогдох яам тамгын газар албаныхан энэ талаар нэг ч үзүүлгаагүй. Харин өнөөдөр энэ талаар эрүүл мэндийн спортын яамны удирдаг албан тушаалтнуудаас хариултыг авсан юм. Манай улсын эрүүл мэндийн спортын салбарынхан энэхүү эмийн талаар хэрэглээг мэдэж байгаа бөгөөд мөн түнчлэн холбогдох газруудад нь албан бичиг илгээс өнөө хүртэл албан бичгийн хариу ирээгүй байгаа гэсэн хариултыг өгч байх юм а. Ингээд 2015 онд төдгээр эмнүүдийн хугацаа бүртгэлийн хугацаа дуусаад сонгуулахаар хүсэлтэй эрүүл мэндийн хөгжлийн төвд хандаад байгаа. За энэ хэвлэл мэдээлэлээр гарсан энэ сүрээгийн эмийн асуудал бол энэтхэг улсын Швейцарын үйлдвэр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 3 жил тутам шалгалт хяналт хийдэг. Тэр хяналт шалгалтаар тухайн үйлдвэр нь бол одоо мэргэжлийн талаар бол одоо зөрчил алдаа дутагдлууд бол гарсан байна лээ. Тэгээд бид нар Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэр вебсайт руу албан ёсоор бид нар орж харсан. Тэгээд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагад хандсан байгаа. Энэ эмийн үйлдвэрт алдаа зөрчил арилгуулахаар 1 жилийн хугацаа өгсөн юм байна лээ. Тэр хугацаа нь бол одоо энэ 2016 онд эргэж шалгагдах юм байлаа. Гэхдээ эдгээр энэ үйлдвэрийн эмийг хэрэглэж болохгүй гэсэн мэдээлэл биш. Энэ бол зөвхөн тухайн үйлдвэр бол Дэлхийн эрүүл мэндийн хяналт шалгалтаар алдаар зөрчил гарсан байгаа. Гэхдээ одоо тус үйлдвэрийн алдаа дутагдлаа засаж орчноо сайжруулах эсрэг сонирн биш хамгийн чухал нь тус үйлдвэрлэгчээс Монголд эм нийлүүлж ирсэн 4 жилийн хугацаанд чанаргүй баталгаагүй эмээр монголчуудыг хурж олон зуун хүний эрүүл мэндээр тоглож ирсэн үү гэдг нь том асуудал болж харагдаж байгаа юм а. Сүрийн өвчнийг эдгэхийн тулд чанартай баталгаатай эмийг доктортой тогтсон хугацаанд эмчийн хяналтанд ор ууж байж эдгэрдэг. Харин чанаргүй эм бэлтгэл энэ өвчнийг эмийн дэсвэртэй болгож улам бүр даамжруулан үхэл төрөх аюултай юм а. Тэгвэл сүүлийн жилүүдэд эмийн төсвөртэй сүрээгийн тохиолдол нэлээдгүй өсөж байгаа бөгөөд 1500 хүрснийг албаныхан өнгөрсөн онд тодотгож байсан билээ. Энэ бүхний шалтгаан нь энэтхэг улсаас нийлүүлдэг эмний баталгаагүй чанартай холбоотой гэж ойлгож үзэж болох юм а нэг талаараа. Холбоо сангаас 2003 оноос хойш зөвхөн сүрийн өвчтөд тэмцэхэд 27 сая $, эмийн зарцуулсан төсвийн зарим хэсэг нь салхинд хийсэнтэй адил боллоо гэж мөн харж болохоор байгаа юм а.